Тэтэрүүн зээлгүй байсан ахмадуудад 1 сая төгрөгийн мөнгө дэмжлэгийг үзүүлэх шийдвэрийг засгийн газраас 2020 онд гаргасан. За шийдвэрийн дагуу энэ сарын 9-ноос 1 сая төгрөгийг олгож эхэлсэн. Хөтөлбөр нийгмийн хамгааллын сайд Ариун Заяагийн мэдээлснээр 194,100 ахмадад 194 тэрбум төгрөгийг олгож дуусчээ. Харин 2019 оны 12 дугаар сарын 31-ээс хойш нас орсон хүмүүсийн мөнгийг өвлүүлэх замаар ар гэрийнхэнд нь олгох тийм. Үнд цаас авсан иргэд шаардлагатай бичиг өрөнтөд бүрдүүлээд үнд цаасны төвлөрсөн хадгаламжийн төвд хамтдах юм байна. Дараагийн мэдээг танилцуулъя. Монгол Улсын ерөнхий сайд нийслэл шинээр баригдаж байгаа шин дид төвүүд болон төгжрлэг бууруулах чиглэлээр хийж байгаа ажлын явцдаа танилцлаа. Төгжрлэг бууруулахын тулд гэр хорооллыг орон сууцжуулах дид бүтцийг суурьаар нь шийдвэрлэж чадсны дараа үр дүнд хүрнэ гэдэг засгийн газрын тэргүүн онцоллоо. Гэр хорооллыг хөгжүүлэх хөрөнгө оруулалтыг дэмжих төслийн хүрээнд 6 шин дид төвийг байгуулна. 3 шаттайгаар 9 жилийн хугацаанд хэрэгжих юм. Баян хөшөө сэлб дид төвд амьдарч байгаа 28,000 иргэний амьдрах орчин илүү таатай болж байгаа юм. Энэ онд бүтээн байгуулалтын ажил бүрэн дуусах төлөвлөгөөтэй байна. За нийтдээ бол энэ 20 эко хороолт байна. Энэ төслийн хүрээнд баян хөшөө дид төвийг хөгжүүлэх ажлын хүрээнд эхнийхээ газар шилжүүлэлтийг хийсэн. Зөвлөх үйлчилгээ маань 20 онд шалгарсан. Одоо энэ жил эхний зураг төсөл нь боловсруулагдаад дуусаад одоо сонгон шалгуултууд зарлагдахад бэлэн болсон юм шиг байна. Нийтдээ 162 га газарт одоо автомын сүлжээ, авсангын зориотх татварга, цахилгаан дулааны болон холбооны шугам сүлжээ их усруудыг бол бий болгож байгаа. За ингэснээрээ болоод одоо ирээдүйд 6,500 орчим айл өрхийн одоо орон сууцыг бий болгох одоо хүчин чадалтай одоо суур дэд бүтцүүд бий болж байна гэсэн. Улаанбаатар хотын хэсэгчлсэн ерөнхий төлөвлөгөөний дагуу хүн амын нэгтрэл 3 дахин өсөх тооцоолол байна. Дэд төвийг дагаад ажлын байр нэмэгдэж, бүтээн байгуулалтын ажлууд үргэлжилнэ гэдгийг хэлж байна. Ажлын байрыг нэмэгдүүлэх бас зорилготой дэд төв байгуулсан тэр харагдаж байгаа. Экватор төвгээд өөрөөр хэлбэл нөгөө хүмүүсийн ажлын одоо ажил мэргэжлийн гараатаа болох боож үзэл дэд төв шүү. Тэр очсон шүү. Яг утааны голомтд байгаа гэр хорооллын дунд байгаа 10 газар дээр ерөнхийдөө одоо юм хэсэгчлсэн юм төлөвлөлтүүдийг хийх юм зайлшгүй шаардлага байна. Тэгээ төрийн байгууллагуудаа үе шаттай гаргах, за мөн одоо хувийн хэвшлийн томоохон компаниудаа бас засгийн газар урайлна. Хамтарч ажиллана. За нэг үрлэл одоо Улаанбаатар хотын төгжрлийн эсрэг мөн одоо гэр хорооллыг орон сууцжуулахын төлөө. За мөн одоо гэр хороолын одоо дунд байгаа дэд бүтцийг дэмжихийн төлөө давуу байдал олгож хамтар ажиллана гэсэн ийм байдалтай ингээд ярилцаад явж байгаа. Гэр хорооллыг орон сууцжуулах хөтөлбөрийн хүрээнд газар чөлөөлтийн ажил саадгүй үргэлжилж байгааг дүүргийн удирдлага хэллээ. Иргэд идэвхтэй хамрагдаж, орлогод нийцсэн орон сууц төсөлд хамрагдах боломжийг олох юм аа. Яг энэ 150 айлын орон сууцыг чөлөөлөхөд энэ айлууд маань буян тухай цогцлбор руу одоо шилжиж орж газраа чөлөөлсөн байна. За мөн одоо энэ ойр орчим үеийн төвд татгдсан одоо бас хороодын маань энэ иргэд бол одоо бас нэлээд төгөл өндөрт өвлөж авсан. Улаанбаатар хотод ойрын жилүүдэд хүн амын нэгтрэл 3 дахин өсөх тооцоолол байна. Дэд төвийг дагаад ажлын байр нэмэгдэж, бүтээн байгуулалтын ажлууд үргэлжилнэ гэдгийг албаныхан хэлж байна. Улаанбаатар хотын их төрөвөд хурдны замч гсэн бас дэд төвүүдтэйгээ холбогдож тойрж байгаа. Энтэй уялдаа тэр төвлөрдлийг сааруулах, ялангуяа гэр хорооллын энэ газартай холбоотой гэр хорооллын иргэдийн 07 гоо газар за мөн хөдөлгөх хөрөнгөтэй үйлдвэрлэх хөрөнгөтэй холбоотой түүнийг дэмжсэн юм шийдвэр байна. Баян хөшөө 165 га газарт 4,000 айлын орон сууц шинээр барих төрийн захиргааны байгууллагыг нүүлгэн шилжүүлэхэд засгийн газрын тэргүүн дэмжлээ. Их тойрогийн хурдны зам шинээр баригдаж байгаа дид төвтэй холбогдно. Дид төвийг дагаад ажлын байр нэмэгдэж, төвлөрөл саарах, гэр хорооллын иргэд орон сууцанд амьдрах боломжтой болно. Үүний дагаад агаар орчны бохирдол буурч, төвчрлийг сааруулах ажил цогцоор хийгдэх боломжтой гэдгийг ерөнхий сайд онцоллоо. Одоо үндсэндээ тойрсон тийм одоо хурдны зам байгаа. За жижиг замуудыг холбох хэрэгтэй гэсэн үг. Тэгээд нэг юм тойргоор явах хэрэгтэй. За мэдээж хурдны зам гэдэг нь өөрөө их өртөг ихтэй байдаг учраас энэ дээр засгийн газар одоо нийслэл дэмжлэг үзүүлж хамтрахаас өөр аргагүй. За жижиг нүхэн гарцууд байна. Сонгон хайрхан дээр одоо хоёр нүхэн гарцыг яралтай бас холбох шаардлагатай. За энийг нийслэлийн төсөв бас даахгүй нь ойлгомжтой. Тийм учраас улсын төсөв дээр ирэх жил тавихаар шийдвэрлэлд явж байна. Сонгон хайрхан дүүрэгт баригдаж байгаа 850 үнийн судалтай соёлын орчны барилгын ажилд ерхээ сай танилцлаа. Төсвийн хөрөнгө оруулалтаар ондонжин баригдаж байгаа соёлын төвийг улсын статустай болгож соёлын яманд харьяанд авах шийдвэрийг мөн энэ үеэр засгийн газрын тэргүүн гаргасан юм а. Сонгон хайрхан дүүрэгт баригдах хоёр нүхэн гарц барих төсвийг улсын төсөвт суулгах, нийслэлийг тойрсон хурдны замын маршрутыг эцэслэн гаргахаар шийдвэрлсэн юм.